За, холын зай шидэлтийг гүйцэтгэсэн. За, Omni Эрдэд Майнер суугийн Астик Болон Наан Тэнчүнхон аваа шуу шидэж байгаа холын зай шидэлт амжилттай болсон. Энэ тоглолтын эхний холын шидэлт. За, Мөнхбаатар 15 секунд эхний үе дуусахад байгаа. Шидэхийг илүүд үзэж байгаа юм байна. Тэнчүнхон холын шидэлт тооны За, довтолгоо хэсэг зуур намжаад тогтчихлоо. Маш гоё дамжуулалтыг гаргаад өгсөн. Сул шидсэн шидэлт амжилттай. Болор Эрдэнэ дамжуулалтыг гаргаад өгсөн холын зай шидэлт нь амжилттай болсон. Энэ тоглолтод хоёр дахь удаагаа хуйсгалан бөмбөгийг аваад тийм яваад орсон довтолгоо амжилттай. За, бөмбөгийг бол их л сайн хөдөлгөсөндөө тийм хөдөлгөөн дээр зөрөө дундын зай шидэлт амжилттай. За, Янзлан бас шидэлт. За, Намхан хамгаалагчийн эсрэг задлаад өгсөн. Суусуул шидэлт нь амжилттай болсон. Тийм. 3 оноог амжилттай авч чадсан энэ үед. За, гоё дамжуулалт одоо нэг илүү дамжуулж явсан. Тэнчүнхон нэг шидэлтээ барьчвал аюултай шидэгчээ. Хоёр дараалсан шидэлт. 50. За, хоёр самбарын тоглогч нь хоёулаа ирлээд Тин сул байсан. Тиний холын зайн шидэлт амжилттай болсон. 5-3. За, Монгол. За, тийм дээр өгсөн дамжуулалт сувсвал холын зайн шидэлт нь амжилттай. За, Тинчүнхон бас найдвартай юм аа. Тэр хамгаалтыг хийж байгаа. За, их гоё дамжуулалтууд явсан. Тинчүнхон бодит талбайгаас оноогоо авч байна. Захиалжээ. 100 секунд 14 эхэлсэн Тинчүнхон. Тинчүнхоны довтолгоо хоёр дараалсан энд one. За, энэ залуу тэгээд самбраас аваад довтолгоо эхэлсэн. Урд нэг тамирчин сул байсан. Тэр нь Тинчүнхон байжээ. Тэр оноо. Warны эсрэг довтолгооны секунд дуусч байгаа. Маш гоё дамжуулалт тийм сул шидсэндээ холын зай шидэлт амжилттай. За, энэ тоглогчид ийм том зай өгүүллээ. За, тоолборт унаад өгсөн Венийн шахаад Нямцогт бөмбөг шидсэн Тийм энэ удаа 45 дээрээс 3 шидэлт. Дамжуулалт байлаа. Хашаад Венийн соврооч эсрэг бөмбөг дуудсан да. Тийм Сланы араас гарч шидсэн. Ямар гоё шидэлт вэ. Дамжуулчихсан яг л шидэл. дээр нэлээд ойрхон тулж хамгаалах байхаа. Энэ удаад баруун талдаа Чүон Тин далд бөмбөг шилжээ Тийм Тэнчүн хооны төгсгөл амжилттай болсон. Цэлэнгийн өөдөөс хоёр оноо аваад онооны авсан да. За, өнөөдөр тоглолттой байгаа да. Венийн хүнд байдлаас оноо шидсэн. Энэ удаа амжилтгүй Тэнчүн хон хоёр дахь боломжоор оноо авснаар энэ тоглолтыг.